Үндсэн хуулийн дарга ирэх юм гэж үүдээ. Монгол улсын үндсэн хуулинд Монголын ард түмэн бид эх орондоо хүмүүнлэг иргэний ардсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно гэж заасан энэ нь одоо хуулийн төсөл боловсруулах суурь үндэслэл болсон. Түүнчлэн Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 1-2-1-д эх оронч үндэсний үзлийг дээдлэх Монгол улсын иргэн бүрийг үндэсний үнэт зүйлээр бахархагч, тэдгээрийг хайрлан хамгаалагч, дээн хөгжүүлэгч байх эх оронч үндэсний үзэл улс үндэсний ирээдүйн сайн сайхны төлөө хувь нэмрээ оруулахыг эрмэлдсэн идэвхтэй үйл ажиллагаа нь үндэсний аюулгүй байдлыг хангах бодлого үйл ажиллагааны эх үндэс болно гэсэн үндэсний аюулгүй байдлын үйл ажиллагааны гол зарчим. За мөн түүнчлэн засгийн газрын хөтөлбөрүүдэд тусгагдсан гэр бүлийн үнэт зүйлийг бэхжүүлэх, бат бөх хариуцлагатай гэр бүлийг дэмжих, хүүхдийн эрхийг дээдлэх, залуучуудын хөгжил суралцах хөтөлбөрийг таатай орчин нөхцлөөр хангах энэ зорилтууд түүнчлэн улс орны урт хугацааны хөгжлийн бодлогын одоо үзэл баримтлал алсын хараа 2050 энэ томоохон одоо бодлогын баримт бичгэд бол 10-10 жилийн үйлчлэлтэйгээр энэ асуудлыг одоо тосгож өгсөн байгаа. Энэ 21-с 30 оны хөтөлбөрт бол хүмүүнлэг, ёс суртахуунлаг ийм одоо иргэнийг төлөвшүүлэх чиглэлийн томоохон зорилтыг дэвшүүлсэн. Түүнчлэн цаашлбал 2041-с 2050 онд дэлхийд Монгол соёлын төрөлтийг бий болгох том одоо хөтөлбөр зорилтыг дэвшүүлсэн. Энэ бүхэн маань бол хуулийн төслийг боловсруулах үндсэл болсон гэдгийг хэлье. За хүмүүнлэг чанар, ёсны боловсруулалтын талаарх эрдэмтэн судлаачдын бүтээл болон нийгмийн эдийн засгийн статистикийн мэдээлэл иргэдийн санал дээр тулгуурлан практик үндэслэлээ бол гаргасан. За энэ талаар одоо танилцуулна гэвэл нэлен их хэмжээний зүйлийг одоо танилцуулах учраас би төвчлээ. Иргэдийн хүмүүнлэг чанар, сэтгэлийн боловсрал төлөвшөж бэхжээгүй улмаас хэрэг зөрчил ялангуяа хүчирхийллийн гэмтрэг бол гарсаар байгаа. Энэ бол өдөр болгон одоо их хурл дээр бид нар ярьж байгаа. Гэмтрэгийн нөхцөл байдлыг хийсэн судалгаанаас үзэхэд 2017 онд гэмтрэг толбогдсон хүмүүсийн 70.1% нь 2018 онд гэмтрэг толбогдсон хүмүүсийн 76.6% нь 15-аас 40 хүртэлх насны залуучууд эзэлж байгаа. 18 онд гэмтрэг үйлсэн хүмүүсийн 45.7% нь бүрэн дунд боловсролтой, 17.5% нь дээд боловсролтой иргэд байна. Үүнийг өмнөх 2017 онтой харьцуулан үзвэл гэмтрэг толбогдсон бүрэн дунд боловсролтой иргэдийн тоо 0.9 пунктээр нэмэгдэж, дээд боловсролтой иргэдийн тоо төдийлөн буураагүй байгаа ийм зүйл ажиглагдж байгаа юм. Энэ байдлаас дүгнж үзэхэд залуучууд ихтэй тусгай дунд сургууль төгсөж оюуны өндөр боловсрол эзэмшиж байгаа боловч зан харьцаа, мөс чанар, ёс чуудаг, хүмүүжил, хүндлэл төвчээр зэрэг хүний зан үйлийн сайн чанаруудыг эзэмшигэд чиглэсэн үйл ажиллагаа хангалтгүй байгаагаас гэмтрэг зөрчил холбогдох явдал их байна гэж дүгнж байгаа. Иймд энэ байдлыг арилгахад иргэдийн хүнлэг чанар, дотоод сэтгэлийн боловсрал, төлөвшлөлийг сайжруулах зорилгын үүднээс хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай хуулийн төслийг боловсруулсан. Хуулийн төсөл 5 бүлэгтэй рейсэн зүйлтэй өгөөд дараах үйл ажиллагааг зохицуулахар тусгасан. 1. Хүмүүнлэг боловсролын зорилго, хүмүүнлэг боловсролыг дэмжих үндсэн зарчмууд. 2. Хүмүүнлэг боловсрол олох үйл ажиллагаа, хүмүүнлэг боловсролын үндсэн чиглэл, агуулга, хүмүүнлэг боловсрол олох хөтөлбөр, хүмүүжлийн чиг бүх нийгмийн институцийг хөгжүүлэх, хүүхдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалах, гэр бүлийн хүмүүжлийг дэмжих, эцэг эх нийгмийн харилцааны сургамж хүмүүжлэх мэдлийг нэмэгдүүлэх, дэмжлэг үзүүлэх үйл ажиллагааг зохицуулах, 3. Хүмүүнлэг боловсрол олох чиглэлээр төрийн захиргааны болон сургалтын байгууллагын эрх үүрэг зохицуулах зөвлөлийн үйл ажиллагааны чиглэл, эрх үүрэг байгууллага, гэр бүлийн хүрээх үүрэг хариуцлага, хүмүүнлэг боловсрол олох сургалтыг дэмжлэг зэрэг асуудлуудыг зохицуулахар хуулийн төслийг
болцруулсан болно. Эрхэм хүшүүдээ та бүхнийг бидний санаачилсан хүмүүнлэг болцруулыг дэмжих тухай хууль ёслолыг хэлсэн шийдвэрлэж өгөхөд сая гарал тавьсанд баярлалаа.